Чтоб в поле зрения. Харагдах талбарт ингэж Ой, хэлбэл. Нөхөр ахлах тэслэгч. лейтенант, что, Та заболел? өдөө юу? Отставить юмор. Хошигнохоо орхиё. Приказ ясен, Та баясгалан? ойлгов уу, нөхөр байлдагч? Яг тийм, нөхөр ахлах тэслэгч. Куда вы, туда и я. Та хаана нь би ч бас тэнд байна. А я не хочу никуда. Би дахиад өөр тийш явахыг хүсэхгүй байна. Каша станет. Нөхөд хүлээж байна. Угаагчтай төстэй болжээ. Уруулын улаанаар. Одоо. За за, алив. Ребят, а чё вы тут Залуусаа, та нар юу хийж байгаа юм? Явж имчилгээгээ хийлгээ эргүү минь. Мэдлээ, мэдлээ. Алив ээ, зур зур. Зураатай. А у меня, знаешь, что самое Миний бага насыг аимшигтай байсныг мэдэж байгаа юм. Юу? Печка. Зуух. Печка у бабушки. Эмээгийн герт зуух байдаг байлаа. Яагаад? Потому. Яагаад гэвэл намайг хамрын шүүхнээ хүрэхээр зуухаа галздаг байсан юм. По самому устью. Үнсээд л эм өгдөг байлаа. Все это кипятком обдать. Тэгээд галж дуусгаар нь дээр нь Сама, гараад когда распаривалась, яг л лежала такая, хатанд наалдаж байгаа юм шиг как хэвлэсэн свечка гэж байлаа. восковая. Она меня в печи Тэр парила, намайг зуухандаа түлж байсан. Зуухандаа юу? что простуда у меня. Дахиж шүүхнээ хүрэхгүй гэж. А там темно, Харин тэнд тас харанхуй. Я Аимшигтай. руками машу. Эвгүй байдагсан. Она меня из печки. Би дүүрэн хөө тортог болчиход л уйлдаг байлаа. Тэр намайг зуухнаас харахад би тас хар болсон байдаг байсан юм. Тэр намайг үнсээд л дуулуулж өгдөг байсан да. Гардын дунд дуртай юу? Тийм ээ. Я сейчас. Би одоохоо. Олесь, послушай. Алейся, ангэж. Уходи с передовой. Жигсаалын цэргээс гар. Хватит, навоевались. Байлдаж боллоо. Не женское это дело. Хүн алах гэдэг эмэгтэй хүний хийх юм биш. Езжай в тыл, Арын албанд оч. а мы тебе письма будем Харин писать. бид чамд захидал бичиж үе. Всем отделением. Хэсгээрээ бүгдээрээ. Слышишь, Олесь? Сонсч байна уу, Алейся? Болж л байна штэ, одоо бодчих. Чимээгүй азар оноод минь. Миний араас.